сайн байцгаан өрх мөлт үзэгчтэй. Ургахын улаан нартаа уралдан Улаанбаатарын их хөдөлгөөнтэй зэрэгцэн бид ээлж таялдаа гарахд бэлэн боллоо. Улсын 3 дугаар төв эмнэлэг Хаан банк нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв хамтран цусны даралт эксэлтийн эсрэг АЯН-ыг 2 дахь жилдээ зохион байгуулахд бэлэн боллоо. Ингээд бидний аялал Булган аймгаас эхлэх болно. Хамтдаа Булган аймгийн зүг зорцгоё. Булган сумын төв талбай өнөөдөр хөдөлгөөн ихтэй байна. Учир нь шаасны нэрэмжт улсын 3 дугаар төв эмнэлэг Хаан банк нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн хамтран зохион байгуулж байгаа цусны даралт эксэлтийн эсрэг АЯН-ы эхний өдөр маш амжилттай үргэлжилж байна. За бид өнөөдрийн үйл ажиллагаагаар бол эрт илрүүлгийн урьдчилан сэргийлэх ийм зорилготой одоо үйл ажиллагааг зохион байгуулж байгаа. Тэгэд энэ дундаас бид үзлэг хийгээд цусны даралт эксэх өвчнөд байж болзошгүй эрсдэлт бүлгийн хүмүүсийг тодорхойлж цаг өгч маргааш наривчлсан одоо шинжилгээнд оруулах юм. Төв талбай дээр 10 гаруй асар иргэдэд нэгэн зэрэг үйлчилж байна. Ингээд та бүхэндээ бас энэ асруудад ямар үйл ажиллагаа болж байгаа, бид ямар одоо зохион байгуулттай АЯН-ыг хэрэгжүүлж байгаа тухай товчхон мэдээлэл өгье гэж бодож байна. За хамгийн ихэнд харагдаж байгаа энэ асар бол зөвлөгөө мэдээллийн асар аа. Энэ асарт 30 минут тутамд зөвлөгөө мэдээлэл өгч байгаа. За харин цагаан асруудад бол одоо манай гол үйл ажиллагаа явж байгаа. Энд бид эмчийн үзлэг зөвлөгөө өгч чинь тэр дундаа биеийн жин хэмжих, биеийн өндөр хэмжих, биеийн жингийн индекс бодох, даралт хэмжих гэсэн одоо ийм сорилтуудыг тавиад за та бүхэн юун дээр анхаарах хэрэгтэй вэ? Эмчд үзүүлэх хэрэгтэй юу? Ер нь цааш цаашдаа энэ өвчнөөс урьдчилан сэргийлэхийн тулд яах уу гэх мэтчлэн мэдээллүүдийг өгч байна. Ингээд хамтдаа шаасны нэрэмжт улсын 3 дугаар төв эмнэлгийн зүрх судлалын тасгийн эрхлэгч клиникийн профессор Байгаль Матаа уулзъя. За сайн байна уу Байгаль Маа эмчээ? За тэгээд үйл ажиллагаа маань эхлээд 5-6 цаг болсон байна. Одоогийн байдлаар та ер нь нийтдээ хэдэн хүнд үйлчлээд байна вэ? 30 минутын авсан судалгаагаар манай энэ бүхэл батан баг 1000 гаруй хүнд үйлчлээд байна. Бидний бичлэгийг үзэж байгаа олон хүмүүс тойлоо бас зөвлөгөө мэдээлэл өгье гэж бодож байна. Цусны даралт эксэлтийн өвчний ер нь шинж тэмдэг хэрхэн яаж илэрдэг юм бэ? Энэ тухай та бас бид бүхэнд сонирхуулаач мэдээлэл өгөөч. Даралт эксэж байгаа эхний шинж тэмдэг илэрхэд бол толгой өвдөн, шилэн үзэн өвшин, тэгээ нүүрлүү ингээд халууд өгөөд ирэх шиг болно. Тэгээ зүрх дэлсэн, дотор муухай болно, агуулна. Ийм шинж тэмдэг илэрх юм бол одоо эмч танд хэрэгтэй. За баярлалаа. Ажилт нь амжилт хүсье. За тэгээ шаасны нэрэмжт улсын 3 дугаар төв эмнэлэг энэ удаагийн одоо бидний зохион байгуулж байгаа АЯН-д хамгийн одоо чадвартай мэдлэгтэй одоо эмч нарынхаа багийг илгээсэн гэж хэлсэн. За энд харагдаж байгаа 7 номерын асарт нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн хамт олон эрүүл зөв хоолтын зөвлөгөө өгч байгаа. Тэгээ биеийн найрлага тодорхойлох давсны зөв хэрэглээ, эмчийн зөвлөгөө зэрэг одоо энэ бүх зөвлөүүдийг өгөхөөс гадна дасгал хөдөлгөөнөөр хэрхэн яаж одоо цусны даралт эксэх өвчнөөс сэргийлэх вэ гэсэн ийм мэдээллийг өгч байгаадаа маш их баяртай байна. Хам сүрэнгийн энэ үеийн нэрэмжит Булган аймгийн нэгдсэн эмнэлгээс та бүхэнтэйгээ мэдчилж байна. Шаасны нэрэмжит улсын 3 дугаар төв эмнэлэг Хаан банк нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв хамтран зохион байгуулж байгаа цусны даралт эксэлтийн эсрэг АЯН маань 2 дахь өдрөө амжилттай үргэлжилж байна. Өчигдөр бид Булган сумын төв талбай дээр олон нийтэд нээлттэй үзлэг шинжилгээг зохион байгуулсан. Энэ үзлэг шинжилгээнээс цусны даралт эксэх өвчтөй байж болзошгүй эрсдэлт бүлгийн хүмүүс болон аймгийн нэгдсэн эмнэлэг аймгийн эрүүл мэндийн газраас урьдчилж бэлдсэн эрсдэлт бүлгийн хүмүүсийг өнөөдөр нарийн мэрэгжлийн үзлэг онцлогонд оруулж байгаа юм. За 3 дугаар төв эмнэлгийн эмч мэрэгжлтнүүдийн хувьд бол өнөөдөр нийтдээ 6 чиглэлийн төрөлжсөн нарийн мэрэгжлийн шинжилгээ хийж байгаа маа. Тухайлах юм бол хоол боловсруулах замын эмгэг, бөөр дотоод шүүрэл, мэдрэлийн эмгэг, зүрх судасны эмгэг, зүрхний шигдээс зүрхний дутагдал гэсэн одоо ийм шинжилгээнүүдийг хийж байна. Харин нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн одоо хамт олон ард иргэдэд зөв хооллолт, биеийн бүтэц тодорхойлох зөвлөмж зөвлөгөө өгч байгаа юм аа. Ингээд хамтдаа дотгошоогоо орж АЯН маань ямар зохион байгуулалттайгаар үргэлжилж байгаа, ард иргэд маань бас хэрхэн яаж энэ АЯН-д оролцож байгаа тухай мэдээллийг хамтдаа авцгаая.
За энэ өрөөнд бол Монгол Улсын тэргүүлэх зэргийн эмч, клиникийн профессор, хоол боловсруулах эрхтэн судлалын эмч, зөвлөх поликлиникийн эрхлэгч, бадам цэцэг эмч ажиллаж байна. Ингээд бүгдээрээ хамтдаа бадам цэцэг эмчтэй орж уулзцгаая. За сайн байна уу бадам цэцэг эмчээ. Ажил ихтэй байх шиг байна. Өнөөдөр бас олон хүний эрүүл мэндийн төлөө та бүхэн цаг зав аваа зориулж нийслэл Улаанбаатар хотоос ирж ажиллаж байна. Тэгээд хоёлаа энэ бичлэгийг үзэж байгаа иргэдтэй, үзэж байгаа хүмүүстэй ер нь даралтаа хэрхэн яаж одоо зөв хэмжих юм бэ гэдэг зөвлөгөө өгөх нь зүйтэй болоо гэж бодож байна. Ер нь даралт хэмжихээ өмнө 30 минутын өмнө кофе, цай хэрэглээгүй байх хэрэгтэй. Даралт хэмжихээ өмнө ер нь 5 минут тайван суух хэрэгтэй. Даралт хэмжигтэй бол хамгийн гол нь багчаа зөв байрлуулах хэрэгтэй. За, өөрийн чинь даралтыг үзээд яах вэ гэх үү, тэ? За, тэгье. За. Хөлийн хөл бол улаараа бол шаланд бүрэн гიშгцэн байх хэрэгтэй. Нуруу цэгсээ авах хэрэгтэй, тэ? За. Энэ даралтын аппаратын манжет зүрхний төвшөнд байрсан байх хэрэгтэй, тэ? Тэгээ энэ манжетыг болохоор энэ дохоноос дэшегэ 2-3 см байрлуулах хэрэгтэй. Айн манжет байна. Мөн хэтэрхий чанга байж болохгүй. Энд манжетанд бол 1-3 охор тийм зайтай байх хэрэгтэй. Өөрөөр чин даралт болохоор 120-80 хэмжээтэй. Хэвэн байна гэсэн үг. За. За баярлалаа танд. За ингээд бид энэ удаагийн бичлэгээр даралтаа хэрхэн яаж одоо зөв хэмжиж зөв үзэх вэ гэсэн зөвлөгөө мэдээллийг мэрэгжлийн эмчээс та бүхэндээ асууж тодруулж та бүхэндээ мэдээлэл хүргэлээ. Тэгээд түрүүн эмч маань хэлж гээд даралт үзэж байгаа тэр цаг хугацаанд гараа зөв байрлуулах хэрэгтэй, зөв цэг суух хэрэгтэй, юм ярихгүй байх хэрэгтэй гэх мэтчлэн олон чухал зүйлүүдийг хэлж байна. Тэгэхээр энэ зөвлөгөөний дагуу та бүхэн даралтаа зөв хэмжээрэй. Үзэгчтэй цусны даралт эксэлтийн эсрэг аян маань Булган аймагт маш амжилттай зохион байгуулагдлаа. Бид анхдагчдын үлгийн нутаг Булган аймгаас Монгол улсын маань Хоймор нутгийг эзлэн орших Хөвсгөл аймгийн Мөрөн хотод ирээд байна. Яг одоо миний зогсож байгаа хотгоодын шадарван Чингүн жавын нэрэмжит талбай дээр маргааш нээлттэй үйл ажиллагаа маань болно. Мөн эмч мэрэгжилтнүүд маань ард иргэдэд үзлэг оншлохоо, эрт илрүүлгийн үзлэг шинжилгээг хийх болно. Ингээд маргааш өглөө уулзцаа ирэх үзэгчтэй. Өнөөдөр бид хоёр дахь аймаг бол Хөвсгөл аймагт цусны даралт эксэлтийн эсрэг аяныг нэгэд өдөрлөгөө өнөөдөр зохион байгуулахаар ингээд өглөө эхэлж байна. За энэ үйл ажиллагааны хүрээнд бид иргэдийнхээ дунд цусны даралт эксэх өвчин, энэ өвчинд хүргэж байгаа эрсдэлт хүчин зүйл, за энэ өвчний улмаас үүсэж байгаа хүндрэлийг одоо бид ард иргэдэд ойлгуулах, за таниулах, за тэгээд эрүүл зөв дадал зан үйлийг сурах ийм зорилготой энэ аяныг хэрэгжүүлж байгаа маа. За тийм учраас өнөөдөр Хөвсгөл нутгийн иргэд маань цусны даралт эксэх аяны эрсдэлтийн эсрэг аяны өдөрлөгийн үйл ажиллагаанд оролцоод өөрсдийнхөө цусны даралтыг хэмжиж үзээд өөрсдийнхөө байгаа эрсдэлт хүчин зүйл ямар зүйл байгааг таньж тэрнийхээ дагуу зөвлөгөө аваасай гэж ингэж хүсэж байгаа. За энэ аяныг 2017 онд хаамгсан Улсын клиникийн 3 дугаар төв эмнэлэг нийгмийн эрүүл мэндийн төв хамтран хэрэгжүүлж эхэлсэн. За энэ аяны маань гол зорилго бол ард иргэдийн эрүүл мэндийг хамгаалах, эмнэлгийн тусламж үйлчилгээг ард иргэдэд ойртуулах, урдсан сэргийлэх үзлэг онцлогоонд хамруулах, эрүүл зөв дадлыг бий болгоход сургалт мэдээлэл өгөх ийм зорилготой аян юм аа. За энэ хуваанд бол нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв цусны даралт эксэх хүчин нөлөөл хүчин зүйлүүдийг иргэдэд тус бүрдэн тодорхойлоо. Тухайн иргэн яг юун дээр анхаарах ёстой вэ гэдэг талаар зөвлөгөө өгч ажиллаж байгаа. Уунд хаалтын зөвлөгөө өгч байна. За хөдөлгөөний зөвлөгөө өгч байна. Мөн бусад одоо зуршлуудыг хэрхэн одоо өөрчлөлт талаар юм зөвлөгөө өгч ажиллаж байгаа.
Аяны хүрээнд хийгдэж байгаа бас нэгэн томоохон ажлын нэг нь Хөвсгөл аймгийн нэгдсэн эмнэлэгт цусны даралт хэмжих багаж бүхий эрүүл мэндийн болон байгууллагын хүлээлгэн өгч байгаа явдал юм. Энэхүү эрүүл мэндийн болон ажилч хэлснээр иргэд аймгийн нэгдсэн эмнэлгээр үйлчлүүлэх үедээ цусны даралтаа хэмжиж тогтмол хянаж байх боломжийг бүрдүүлж өглөө. Хөвсгөл аймгийн нэгдсэн эмнэлэгт одоо ард иргэд өөрөө даралтаа үзэх юм бүрэн автомат Японы аппарат суурилдаж байгаа явдлыг баяртай байна. Энэ нь бас ард иргэд бол өөрөө одоо цусны даралт одоо хэмжих энэ боломжийг олгож байгаа. Энэ нь бол энэ цусны даралт өгдөг өвчин өөрөө одоо зовур шалгаагүй явагдчихдаг. Ийм учраас бас ард иргэд өөрөө цусны даралтаа хэмжиж эмнэлгийн байгууллагад бас хандах энэ боломжийг олгож байгаа явдал бас хаан тийм банк сандлах баярлаж байгаагаа илэрхийлье. Ийхүү нийс Улаанбаатар хотоос эхэлсэн бидний аялал 7 өдрийн хугацаатай үргэлжилж болхон Хөвсгөл аймгийн ард иргэдэд эрүүл мэндийн зөвлөмж үйлчлэгийг үзүүллээ. Явсан газар бүрт уулзсан хүн болхон энэ аяны аж тусаар хөрөнгө мөнгө цаг цаваа хэмнэж бас цусны даралт ихсэх өвчлөлөөс урьдчилан сэргийлж эрт илрүүлж чадсан тухай баяр жаргалтай мэдээг дуулгаж байлаа. Энэ бол бидний аяны үр дүн гэж тодорхойлж болох юм. Монголын банк санхүүгийн салбар тэргүүлэгч Хаан банкны хамт олон 2007 оноос хойш нийгмийн сайн сайхны төлөө ард олныхоо эрүүл мэнд боловсролын төлөө 352 төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлж 3.5 тэрбум төгрөгийг зарцуулжээ. Цусны даралт ихсэлтийн эсрэг аян Ирэх, Намар, Арахангай, Баянхонгор, Дорногов аймгийн Сайн Шанд замын үд сумын ард иргэдэд хүрэх болно.